За өнөөдөр Монгол Улсын засгийн газраас агарын бохирдлыг бууруулах талаар авч хэрэгжүүлэх арга хэмжээний хүрээнд томоохон шийдвэр гаргалаа. Энэ бол 2019 оны 5 дугаар сарын 15-ны өдрөөс эхлэн Улаанбаатар хотын Баян Зүрх, Чингэлтэй, Сүхбаатар, Баянгол, Хаануул, Сонгон хайрхан дүүргийн нутагт дэвсгэрт түүхийн нөөцийг иргэн аж ахуйн нэгж байгуулах хэрэглэхийг ингээд хориглосон тогтоол гарсан. Энэ тогтоол бол нийт хэрэгжиж эхлэхээс нийт 14 сарын өмнө гарч байгаа нь иргэд аж ахуйн нэгжийг цаашид түүхийн нөөцийг хэрэглэхгүй байх, энэний бэлтгэл болж дулааны алдагдлаа шат шатандаа бууруулах ажлыг эртнээс хийгэрэй гэж нээлттэй бэлтгэгдсэн хугацаа өгсөн юм засгийн газрын тогтоол болж гарч байгаамаа. За энэ тогтоолыг хэрэгжүүлэхтэй холбоотуулан сайжруулсан түлшний эрэлт нийлүүлэлт болон үнийн тэмцэртэй байдлыг хангах талаар засгийн газрын гишүүн миний бие эрчим хүчний сайд, сангийн сайд бид нар буцаж 7 сарын 1-ний дотор засгийн газарт танилцуулах юм бас 2 дугаар залтны байгаа гэдгийг хэлье. Түүхийн нөөцийг ингэж хориглосноор Монгол Улсын хэмжээнд байгаа МНС 5679 2014 дугаарт сайжруулсан түлшний стандартыг бид мөрдөж ажиллана. Ингэж ажилласнаар нэгдүгээрт ард иргэд маань түүхийн нөөцийг төлснөөс бий болж байгаа агарын бохирдол маань буурна. Дээрээс нь ард иргэдийн маань түүхийн нөөцний хэрэглээ 2 дахин багасах ийм давуу тал эдийн засгийн үед ийм давуу талууд бий болж байгаа. 3 дугаарт цаашид төв зүрэн газарт байгаа ард иргэдийн түүхийн нөөцний хэрэглээг энээс залгуулад үргэлжлүүлэн хэрэгжүүлнэ гэж засгийн газар үзэж байгаа. Үнэн дээр бол засгийн газраас барьж байгаа чиглэл болохоор түүхийн нөөцтэй энэ тэнцүү буюу түүхийн нөөцнөөс хямд байлгах талаар бодлого гаргаж ажиллаж байгаа. Агаар орчны бохирдлыг бууруулах үндэсний хороо энэ 3 сард хуралдаад цаашид сайжруулсан түлшийг нийлүүлэх аж ахуйн нэгж болон түүний борлуулалт болон бусад дагалт үйл ажиллагааны ерөнхий чиглэлүүд бол агаар орчны бохирдлыг үндэсний хорооны хурлаар батлагдана. Тэрний дагуу мөрдөж ажиллана. Агаар орчны бохирдлыг бууруулах үндэсний хороо 12 сард хуралдсанаас хойш миний бие сайжруулсан түлшний үйлдвэрийн аж ахуйн нэгжтэй бүгднтэй нуулцсан. Энэ дундаас Улаанбаатар хотын засаг даргын тамгын газар захирагчийн ажлаар хамтраад Монгол шахмал түлш гэдэг нэгдлийг тухайн аж ахуйн нэгж нийлээд бий болж байгаа. Сайжруулсан түлшний квотыг цаашаа сайжруулсан түлш үйлдвэрлэгч аж ахуйн нэгжтэй гэрээгээр өгнө. Гэрээгийнхээ хугацаанд үүргээ биелүүлсэн аж ахуйн нэгжтэй цаашд гэрээ үргэлжлээд явна. Гэрээний үүргээ биелүүлж чадаагүй аж ахуйн нэгжтэй гэрээ нь туслагдж явах ийм зарчим барьж байгаа. Аливаа шийдвэр гаргахад нэгдүгээр төрөж хилээд байгаа цаг хугацааны бэлтгэл болоогүй байх үед гаргадаг гэдэг асуудал. 2 дугаарт гарсан шийдвэр хэрэгжихэд санхүүгийн их усвэр дутамгаас байж шийдвэр гардаггүй. Агаар орчны бохирдлыг бууруулах үндэсний хороо бол өнгөрсөн хугацаанд агарын бохирдлыг эсрэг сан байгуулад энэ сан маань 19 оны 1 сарын 1-ээс эхэлж хэрэгжиж явах санхүүгийн их усвэрийн тэнд баталгаажсан учраас энэ бол ажил хэрэг болно гэж үзэж байгаа. Нийтдээ бид сайжруулсан түлшийг 540-600 мянган тонн сайжруулсан түлш Улаанбаатар хотын ард иргэдийн өвлийг өнгөрөхөд хэрэгтэй гэж үзэж байгаа. Одоогийн байгаа суурьлагдсан аж ахуйн нэгжүүдийн хүчин чадал болон үйл ажиллагааны жигдэрч явах хэд хэдэн аж ахуйн нэгжийн хүчин чадлын бодит хүчин чадлын гарцын мэдээ 3 сарын эцэг их тодорхой болчихно. Зөвхөн энэ оны өвөл гэхэд бэлтгэгдэх нь. Энэ тогтоол маань 19 оны 5 сарын 15-наас хэрэгжих учраас энэ хүндрэлүүдийг давах бүтэн нэг өвлийн сезон байгаад байгаа учраас энэний ард гарна гэж засгийн газар үзэж байгаа. Цахилгааны шөнийн тарифын энэ бодлого шийдвэр үргэлжлээд явна. Энэ бол тухайлан 21 мянган айл өрхийг холбохоор эрчим хүчний яамны нэг тусгаалan хариуцсан явж байгаа. Нам даралтын 100 гэдэг нэгдсэн халаалтанд холбох энэ ажил бас үргэлжлээд явна. Агарын бохирдлын 80% бий болгож байгаа гэр хорооллын халаалтын их усвэр болсон түүхийн нөөцний хэрэглээг зогсоосноор бохирдол маань 2 дахин буурах гэж үзэж байгаа. Ягаад гэвэл түүхийн нөөцөөс 2 дахин бага хэрэглэгдэх учраас их нээлж. Тэгээд тусгаалan энэ хүрээндээ бол бэлтгэл ажил болж агарын чанарын албаа чад өгчүүлэх, лабораторийн тонд хөрөмжийн шинжилгээг сайжруулах гэдэг ажлуудаас дагалдаад хөрөнгө оруулалт нь хийгдэнэ. Урьдчилсан байдлаар агарын бохирдлын эсрэг санг өнгөрсөн хугацаанд би батлуулж хууль нь 19 оны 1 сарын 1-ээс хэрэгжихээр батлагдсан байгаа. Өнгөрсөн жилүүдийн дунджаар бол жилд нэг 28-аас 30 тэрбум төгрөг
агаарын төлбөр гэж тэр одоо санд орох болцоо байгаа. Ингээд нэг 30 орчим тэрбум төгрөгийн санхүүжилтээр агаарыг бохирдлыг бууруулах үйл ажиллагаанд энэ мөнгө 19 оны 1 сарын 1-ээс эхлээд зарцуулагдах санхүүгийн их усүртэй болж байгаа. Энэ сангийн мөнгө бол зөвхөн Улаанбаатар хотод биш Монгол улсын нийт төв сүрэн газрууд зарцуулагдана. Энэ түүхийн нөрсийн тогтоол бол 19 оны 5 дугаар сарын 15-нд Улаанбаатар хотын нэр дөөрцөн дүүргүүдэд хэрэгжиж эхэлнэ.